WHR технологи ч юу вэ? Moncement үйлдвэр нь Монгол улсад хаягдэл халуун хийгээс эрчим хүч үйлдвэрлэдэг WHR технологийн нэвтрүүлсэн анхны үйлдвэр юм. Улс үйлдвэрийн төслийг санаачлагчид байгаль орчин дээлтэй технологийн нэвтрүүлэхийг зөрөн ажилласан бөгөөд дэлхийд цемент үйлдвэрлэл болон технологиороо тэргүүлэгч The Fark Hawking Group-тэй хамтран судалгаа хийсний үндсэндээр хаягдэл халуун хийгээс 5,000 кВт эрчим хүч үйлдвэрлэх WHR системийг эх орондоо анхудаа нэвтрүүлсэн юм. Үйлдвэрийн түүхийд болох шохончлуу болон занар бусад түүхий эдийг 1450 хэм хүртэл халааж, шатах процесс явуулж, хөндөр хэмтэй халуун хийг ялгаруулдаг. Харин WHR технологиг ашиглан байгаль орчинд хаягдах нүүрс хүчлийн хий хэмжээг бууруулах боломжтой. SRC өөрөөс гэж үйлдвэрийн цахилгаан эрчим хүчний дотоод хэрэгцээний 40% хүртэл хангах боломжтой эрчим хүчний их үүсвэр болдог. Эрчим хүчний хөндлөнгийн аудитын дүгнэлтээр Moncement үйлдвэр 2021 онд хөдөлмжийн хим ялгарлыг 16,976.25 тонн хэмжээгээр бууруулан ажилласан нь WHR технологийн нэвтрүүлсний үр дүн юм. WHR систем хэрхэн ажилладаг вэ? Халуун хаягдал утааны хий болон агаарыг дулаан солилцуулагч төхөөрөмжийн тусламжтайгаар уур үүсгэх процессд ашиглаж, түүнээс үүссэн хэд хансан уурыг механик энергид хувиргаж, цахилгаан эрчим хүч гарган авна. Энэхүү цикл нь 4 үе шаттай байна. 1-р алхам: халуун хаягдал утааны хий болон агаарыг тусгайлан халах гадаргуугаар тоноглосон бойлеруудаар дамжуулна. 2-р алхам: дулаан дамжуулалтын үед ус нь хурц, уур болон хувирч, турбины голыг эргүүлнэ. 3-р алхам: турбин генератор өөрийн потенциал энергийг механик энергид шилжүүлж, улмаар цахилгаан энерги үүсгэн 30 тонн цаг уурыг 5 мегаватт цахилгаан эрчим хүч болгон хувиргах хүчин чадалтай турбин генератортай. 4-р алхам: турбинд орсон уур конденсатын бак болон агаарын хүргүүрээр дамжин ус болон хувирч, дахин уурын их үүсвэрт нийлүүлэгдэнэ. Moncement үйлдвэр.